гэж аж ахуйны албан байгууллагууд хийсэн бүтээснээ дүгнэн цэгнэж байна. За хөдөлмөр бүтээлээр хамт олон манлайсан нийслэлийн шилдэгүүдийг өнөөдөр тодорхойллоо. Ажил үйлс амжилт бүтээлийн эзэдгийг тодорхойлон хөдөлмөрийн аваргаар нэрлсэн байна. За Улаанбаатар хотынхоо цэвэр цэмцгэр орчныг бүрдүүлэхийн төлөө үүрийн гигээс үдшийн бүрийн хүртэл ажилладаг хотөгчлтийн газрын гудамж талбайн үйлчлэх сүрэнжөө. За хотын хэмжээнд гэмт хэрэг зөрчлийг бууруулахад оновчтой арга сонгон ажилласан за Сүхбаатар дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн дараа хурандаа буян жаргал. За нийслэлийн иргэдийн ундны цэвэр усаар хангах үүсэд гар бие оролцож яваа ус сувгийн удирдах газрын түгээгч цанцалд болом. За хотын иргэдтэй аюулгүй түргэн шуурхай нийтийн тээврээр үйлчлдэг зарчиг тээврийн нэгтгэлийн автобусны жолооч Батүлэг нарын 28 иргэнийг нийслэлийн 2017 оны хөдөлмөрийн аваргаар шалгаруулжээ. Манай хамт олонны ажил үйлс гэж ойлгож байна. Манай хамт олон энэ жил цагдаагийн байгууллагаас төвшүүлсэн зорилттой амжилттай хэрэгжүүлж иргэдийнхээ амар тайван амьдралыг анх үйлсэд нэр төртэй ажилласны илэрхийлэл болж байгаа гэж үзэж байна. 37 жил ажиллаж байна. 37 жил үйлсэд ажилласны нүүлж ахын хөдөлмөрийн үйл явдлаар чинь өөрөө хатаа. Хөдөлмөрийн авраг болсны хэзээ мэдвэ та? Аа, үстэр мэдсэн. Адис сэтгэл хэрэг байна одоо. Оо, боон баярлаж байна. Ажил хөдөлмөрөө өндрөр үнэлүүлж нэг нийслэл хатаас авраг гэдэг эрхэм үндэстэй шагналыг авч байгаа та маш их баяртай байна. Тэгээд зоч дээрийн нэгтгэлийнхээ нийт хамт олондоо ажлын өндөр амжилт хүсье. Нийслэлийн сая 360 гаруй мянган хүн амтай энэ их хотын бас өдөр тутмын амьдралыг сурвалжлуу өргөж за нийслэлийнхээ зүгээс энэ хотын хөгжил бас ямар ямар ажил хийж байгаа гэдэг те өдөр байн ингэ тогтмол сурвалжлуу өргөдөг маань бас энэ хөгжилд орж байгаа бас хувь нэмрэн болов уу гэж ойлгоод бас үнэлсэн гэж ойлгоо. За хөдөлмөр бүтээлээрээ бусдынхаа манлайж идэх санаачлал гарган ажиллаж байгаа иргэдийг тодруулдаг энэ шагналыг нийслэлийн зас даргын хамгийн газар Монголын үйлдвэрчний хөвлийн холбоо Монголын ажил олгогч эзэдтэй нэгдсэн холбоо хамтран тодруулдаг уламжлалтай юм аа.